Улсын энэ ерөнхий хуулийн төслийг одоо үргэлжлүүлээд явуулах хэрэгтэй гэсэн саналтай бол санал нэг байна. Гэхдээ энэ хуулийн дээр чинь сая энэ орж ирсэн байж байгаа энэ байнгын хорооны нэр томьёолын одоо энэ боловсрал эзэмших сургалтын хил гэдэг дотор тийм ээ энэ 6 дугаар зүйл дээр энэ хамгийн сайда 6-гийн 6 дээр энэ боловсролын сургалтын байгууллагад судлах үндсэн гадаад хэл нь англи хэл байна гэдээ ингээд ороод ирсэн учраас энэ дээр бол одоо байнгын хороон сэксүүлэл одоо ингээд энэ зарчмын маш их одоо зөрчилдөөнүүд ингээд гарч ийн гэж бол харагдчихээн л да. Тэгэхээр энэ нөр хуулийн дээрээ тусахаар одоо иймэрхүү хэлбэрээр ингээд ороод ирсэн байгаа учраас л энэ зөрчилдөөн үүсэт байна гэж харж байна. За миний хувьд энэ ер нь энэ за шинжилгээ ухааны байгууллагууд ороогүйгээр ер нь боловсролын салбарт 2400 одоо 18 одоо байгууллага байдаг юм байна. За 106 гаруй одоо 1000 одоо албан хаагчтай 1.2 сая одоо суралцагчтай манай Монгол улс тийм ээ. Тэгэхээр энэ цар тахлын дараа одоо энэ дэлхийн эдийн засгийн форумын одоо боловсролын 4 тэг одоо энэ санаачилгаагаас гаргасан энэ бодлогын зөвлөмжүүдээс ингээ харах юм бол дэлхийн хөгжлийн явцад энэ шинээр бий болж байгаа маш их олон юм урд чадваруудыг эзэмшүүлэх чухал асуудал болоод байна гэж бол одоо харагдаад байгаа. Тэгэд мэдээж одоо би энэ ерөнхий хууль дээр ингээд уншаад үзэхлээр бол бас одоо энэ тал руугаа чиглэсэн их олон одоо дэвшилтэд шинжилгээүүдийг бол бас тусгасан байна л да. Энэ тэр одоо юудгийн дэлхийн чиг хандлагаар аваад үзэх юм бол энэ одоо ур чадварууд бол тухайлхсан бол инновацийн ч байдг юм уу, эсвэл бүтээлч ур чадварч байдг юм уу, дэлхийн хэрэгслийн ур чадварч байдг юм уу, технологийн ур чадварч байдг юм уу, харилцааны ур чадвар гэдэг одоо энэ боловсролын салбарт бол ийм цоо шинэ ийм одоо ойлголтууд орж ирж байна л да. Тэгээ энэ ойлголтыг нэвтрүүлэх хүл нийлүүлж одоо алхахад наацхийн хэрэгцээ бол англи хэлээ. За би тэрийг бол одоо үнэхээр санал нэг байна. Гадаад хэлний нэг ялангуяа энэ англи хэл бол ач холбогдлороо бол маш өндөр гэдэгтээ бол ер нь хинч маргахгүй баха. За нөгөө төгөр энэ боловсролын тэгш байдлын одоо том гараа бол угаасаа англи хэлээ. Энтэй ч бас одоо хүмүүс ингээ маргахгүй бах гэж болоод би бодож байна. Гэхдээ нөгөө төгөр бид нар бас одоо бодолцох ёстой маш олон асуудлууд байгаа гэдгийг бол бас гişүүд бас хэлж ийн л да. Тухайлхам шинжлэх ухааны талаас аач тер. За мөн одоо сая энэ боловсролын тэгш боломж талаас аач хэллээ. Бизнес хөгжил талаас аач одоо бас бодсон. За мөн одоо геополитик талаас аач ч гэсэн аваад үзсэн. Цөөн хүн амтай хоёр их гүрний дунд оршиж байгаа манай улсын хувьд гэх юм бол энэ бол одоо нэн стратегийн одоо ач холбогдолтой асуудал. Ер нь энэ хууль дээр тухайлах юм бол төрлөх одоо их хил үндснийхээ түүх утга зохиолын хичээлүүдээс чухалчилж одоо илүү өндөрт тавьж үзэх бол гадаад хэлийг бол боломжгүй гэж бол би үзэж байна л да. Ер нь Монгол хүнийг энэ бэлтгэх дэлхийд одоо Монгол иргэн болж ирээдүйн хойч үе маань төлөвшөхд бол эхлээс одоо тэ давсан гадаад хэл гэж бол байхгүй. Би тэгээд энийг нэг зүйл энэ хуулийн дээр орж ирсэн Монголын үндсэн одоо гадаад хэл гэдэг энэ нэр томьёоны утга учирыг ерөөс огт ойлгохгүй байна. Энийг асуучмаар байна би. Тэгээд ер нь бол энэ заавал энийг ингэж хуульчилж өгж ийснэс үндсэндээ энэ хөтөлбөрт одоо тий хөтөлбөртөө шинжил хийгээд англи хэл заах энэ багшаа бэлтгэх ажилдаа бол илүү их анхаарах нь бол чухлаа гэж бол үзэж байна. Энэ орон нутагт ажиллах боловсон хүчний асуудлаа та нар зөвчилсэн юм уу? Одоо англи хэлээр одоо сургах юм хөрөлцөөтэй багш нар байгаа юм уу? Дээрээс нь багш бэлтгэхийн дээд сургуулийн одоо шинжиллээ тийм ээ энэ холбогдох төсөв хөрөнгөө шийдсэн юм уу? Гадаад хэлний одоо заах орчин нөхцөл тогтолцоогоо давхар сайжруулах одоо хэрэгтэй нөхцөл байдлаа та нар яг яаж одоо зохицуулсан? За өндөр олон гишүүний асуултанд хариулъя. Эхний хариулах уу? За босоо шилжихааны сайд энэ хамгийн хариулъя. Өндөр болор гүшинэ одоо ингээд бидний эцсийн хэлцүүлгийгээ батлах гэдэг хууль чинь л одоо таны асуултанд л хариулт болох гэдэг. Санхүүжилтэд шийдсэн юм уу гэж байна. Санхүүжилтийг шийдэх чоо шин одоо үндсэн хувьсах зардал ер нь Монгол улсын чинь боловсролын санхүүжилтийн хамгийн том механизм чи ерөөсөө нэг хүүхдээ сурах хувьсах зардал шүү дээ. Хуучин чинь нэг хүүхдээ сургадаг хувьсах зардал чинь байгууллага сургууль цэцэрлэг санхүүжүүлдэг юм тогтолцоо байсан. За одоо ингээд энэ шинэ хууль баг батлагдаж гарах юм бол бид нарт ямар боломжуудыг олгох гэж байна гэхээр ховын сургууль сурж гэнүү, төрийн сургууль сурж гэнүү, Баялгаад сурж гэнүү, Дорнод сурж гэнүү, Улаанбаатар сурж гэнүү гэдгээс үл шалтгаалаад энэ хүүхдүүдийн боловсролын чанарын ялгааг арилгах ийм уян хатан хувьсах зардалыг л бид нар хийж өгөх гэдэг юм шүү дээ. Тэгм учраас Баялгаад очиж одоо англи хэлний
чанартай англи хэл заах багшийн цалин одоо сая төгрөгийн цалин өгөхдөд чи одоо олон улсын энэ шалгалтын тэнцгэр энэ хүүхдүүдийг бэлдээ гэдэг энэ үүргийг энэ ажлыг сая төгрөг хөрөхгүй цалинтай англи хэлний багш хийж чадах уу? Чадахгүй байсаар ирсэн учраас л өнөөдөр бидний энэ хот төгөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгаа ингэж гарсан шүү дээ. Багшийн цалин үнэлэмжийн асуудал байна. Өнөөдөр бид нар англи хэлийг дэлхийн түвшинтэй хөргий гэж байгаа бол дор хаяж энэ багш нарын цалин нэг $1,000 хэмжээнд хөргөжөөж бид нар энэ багш нараас үр дүн шаардах ёстой шүү дээ. А тэрний эхний алхам нь одоо энэ хуулиар хийх гэдэг юм. Энэ санхүүжилтийн шин тогтолцоогоор хийх гэдэг юм. Хамгийн сайн багш, хамгийн ур чадвартай багш нар бид нар өндөр цалин өгдөг энэ тогтолцоог бид нар энэ хууль шин хөвсөх зардлын тогтолцоогоор нь хийх гэдэг юм. Тэр хөдөө орон нутагт сурж байгаа хүүхдүүдэд яг энэ ховийн үнд хувийн өндөр төлбөртэй сургуулиуд заадаг англи хэлийн яг тэр платформор нь заах гэдэг юм. Тэр санхүүжилтийг энэгээр хийх гэдэг юм. Тэр хувийн сургуульд үзэж байгаа хүүхдүүдийн үнэтэй сурах бичгийг яг төрийнхөө хүүхдэд, ардын хүүхдэд тэгш боломж олох гэдэг юм. Энийг бид нар хүсэх зарлалаар өгөх гэдэг юм. Багшаа бид нар яг олон улсын хэмжээнд, тэр Кембрижийн хэмжээнд энэ багш нараа бэлддэг, багш төгсөж очоод ажлын байрн дээр тасралтгүй суралцдаг энэ санхүүжилтийн тогтолцоог энэ хуулиар энэ хүсэх зарлалын санхүүжилтээр өгөх гэдэг юм. Урд нь ийм ерөөсөө нэг хүүхдийг сурах хувьсах зардал дээр энэ сургалтын чанарыг дээшлүүлэх ийм санхүүжилтийн дэмжлэг, ийм санхүүжилтийн тогтолцоо байгаагүй байхгүй. Тийм ч учраас өнөөдөр ингээд одоо хотын сургууль, хөдөөгийн сургууль нэг нь байгалийн ухааны лабораторитой, нэг нь лабораторигүй, нэг нь мэдээлэл технологийн лабораторитой, нөгөөд нь лабораторигүй, нэг нь англи хэлний сайн багш заадаг, нөгөөх нь англи хэлний багш байхгүй. Ийм л ялгаа гарсан шүү дээ. Яг тэгвэл санхүүжилтийн ийм тогтолцоо байгаагүй. Тэгэхээр энэ бүх зүйлийн бэлтгэл ажлуудыг бид нар хийх энэ санхүүжилтийн тогтолцоог одоо сургуулийн байршил хүүхдийн тэр тэгш боломжоос нь шалтгаалаад хүүхдийн ялгаатай суралцах хэрэгцээгэд дээр нь үндэслэж бид нэг хүүхдийн хувьсах зардлыг олгодог энэ шинжилгээг л бид нар хийхээр зорж одоо энэ хуулийн чинь амин сүнс нь энд байгаад байна шүү дээ. Хуучин бид нарт ямар тогтолцоо байсан гэхээр ерөөсөй сүүлийн 15 жил бид нар 4-5 удаагийн хөтөлбөрийн шинжил хийх гэж оролцсон. Амсалтаа нь санхүүжилтийн бид нар шийдэж өгөөг. Мөнгөний шийдэж өгөөг. Багшаа бэлдээгүү. Хөтөлбөрөө бэлдээгүү. Сурах хүчгээ бэлдээгүү. Тэгээ сургуулийн орчны орчнуудын сайжруулах тэр санхүүжилтийнх нь их усрыг бид нар хийж өгч чадаагүй байсан шүү. Тэр ийм бүтнээр нь цогцоор нь санхүүжилтийн тогтолцоо, багш бэлтгэх тогтолцоо, цахим шилжилтийн тогтолцоо, үнэлгээний тогтолцоо, засаглалын тогтолцооны асуудлыг ингээд цогцоор нь хийж байгаа боловсролынхаа ерөнхий хуулийн энэ гол концепцийг зөвхөн ганцхан англи хэл тойрсон ганц одоо заалтаар ингээд бүдгэрүүлж ард иргэдийн дунд нь ингээд хувааж талцуулах юм ямар шалтгаан байна? Энэ юм хинт ашигтай юм бэ? Ямар улс төрчд ашигтай юм бэ? За энэ энэ хамгийн сайд та юу юм аа? Асуулт асуух нэр өгсөн байх юм. За. За та тодруулах юм аа тий. За өнөр өдөр гүшүүн тодруулж асууя. За. Гэвэл би сая асуухтаа энэ хамгийн сайдын байр суурийг дэмжиж одоо асуудалд хандаж асуудлаа тодруулсан. Тэгээд тэгсэн чинь яг хуу одоо бас наривчлаад бас тайлбар хэлэх шаардлагатай болол ингээ хэлж яах шиг байна л да. Аа үндсэндээ бол би бол тантай бол 100% санал нэг байгаа. Энэ үнэлгээний тогтолцооны хувьд тийм ээ одоо энэ шинжилгээг бол өнөөдөр дэлхийдээ бол хөл нийлүүлээд алхах ёстой гэдэгтээ бол санал нэг байгаа. Гол асуудал чинь таны одоо энэ багц хуулийн чинь гол одоо асуудал нь өнөөдөр энэ чинь хууль дээр энэ англи хэлний асуудал орж ирчихэд байгаа асуудал чинь хамгийн том асуудал болоод зөрчилтөө үүсгэж байна л гэж асуулт. Тэгэхээр та сайдын хуваар одоо байр сууриа тодорхойлох нь зүйтэй байгаа даа л та. Хууль дээр тусгах нь зүйтэй юм уу эсвэл хөтөлбөртөө тусгаад явах нь зүйтэй юм аа? Хэрэг хөтөлбөртөө тусгаад явхлаар өнөөдөр сайд өөрчлөгдөх тусамд тийм ээ одоо ингээд баян одоо энэ бодлогын асуудал ингэж өөрчлөгддөг учраас доктортой бодлого хангахдахгүй байна. Тийм учраас за асуулт өрөөлье. За энэ хамтлан сайд өрөөлье. За өнөр болгогч нэ энэ юм байгаа маа. Бид нар одоо энэ боловсролын ерөнхий хууль эцсийн хэлцүүл гэж байгаа байхгүй юу? Боловсролын ерөнхий хууль. За тэгэхээр англи хэлийг бид нар одоо ерөнхий боловсролдоо би заах цаа гэж ойлгодог шүү дээ. Одоо энийг залгуулод бид нар сургуулийн өмнөх боловсрол бол ерөнхий боловсролын хуулиа бид нар ярьж шүү дээ. Дараа нь бид нар мэрэгжлийн боловсролын хуулиа ярьж
бид нар дараа нь дээд боловсролын тухай хууль ярина. Ингээд эн чинь багц хууль байхгүй. А тэр англи хэлний зохицуултуудыг бид нар илүү энэ ерөнхий боловсролын юуныхаа ерөнхий хуулийнхаа энэ зохицуулт руу орж ирж одоо ингэж энэ маргааны үгэн тарих хэрэггүй л байсан. Энэ одоо би ажлын хэсгийн ахлагчиг одоо сайн ажилласан гэж үзэж байгаа. Үнэхээр сайн ажилласан. А гэлээ гэхдээ одоо ерөнхий боловсролын сургуулийн өмнөх одоо ерөнхий боловсролын сургуулийн юу сургуулийн тухай хуулийн боловсролын тухай хууль дээр байсан залтыг энэ ерөнхий хууль руугаа татчих авчирчаал ингээд нэг юм маргаан тариад байгаа л юм л асуудал байхгүй. Одоо би таа бүхэнд хэлээ л да одоо ерхэн шитгэх байлгүй. Сургуулийн өмнөх одоо ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөр. За гүцгээр харуулчих нэг минут. Сургуулийн өмнөх одоо ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрийн үзэлээр амтлал энэ байна. Цагаан дээр хараа. Эн дээр бүх төвшний боловсрол эзэмших сургалтын үйл ажиллагааны хэл нь Монгол хэл байна. Боловсролын сургалтын байгууллага судлах үндсэн гадаад хэл нь Англи хэл байна. Гэт энэ цагаан дээр хараар одоо бичсэн энэ үзэл баримтлал. Энэ үзэл баримтлалын дагуу бидний хийх зүйл шинжилгээр баг боловсролын 3-5 дугаар ангид шинээр нэмэгдэх хичээл нь Англи хэл. Англи хэл нь үндсэн гадаад хэлээр заагдана. Мэдээлэл технологийн хичээл, мэдээлэл технологийн хичээл нь одоо цахим ур чадварыг яг олох ийм хоёр хичээлийг бид нэр 21-р зууны ур чадвар чинь энэ хоёроор л бид нэр хойшоо суучаад байгаа шүү дээ. Тийм учраас энэ бид нэр 3 дугаар ангиас нь ийм ийм цагаар одоо заагаад өгнө. Заанаа гэдэг одоо ингээд энэ хичээлийн хөтөлбөрийн хуурч одоо энэ байгаад шүү дээ. Тэгээ одоо энэ хуулийн дээр чинь ерөнхий хууль дээр чинь ерөөсө үндэсний хөтөлбөр хамгийн багадаа одоо 10 жил хэрэгжиж дараагийнхаа хөтөлбөр рүү шилжнэ. Монгол Улсын шатар сайд Чимдэг Хүрлбаатар асуултаа асууя.